Дэлхийд Монголд үндэсний лотерей. Сайн бацхан үзэгчид, үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Үндэсний лотерей нэвтрүүлгийн удаагийн дугаар эхэлж байна. За үзэгч та бүхэн, за бид бүхэнтэй хамт байхыг хүсэх юм бол 17 цагаас Туул рестораны чанга хуурталд үндэсний лотерейн төв офис байрлаж байгаа. Зочноор ирж оролцож өөрсдийнхөө азийн дугааруудыг хамтдаа тулган харах боломжтой юм шүү. За үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэдэг үндэсний лотерейн нэвтрүүлэг маань 4 дэгээрээ эхэлж байна. За үзэгчдээ, дөрөвдгийн тохирол маань тэгээс 9-ийн хооронд үзэгч та бүхэн маш сайн мэдж байгаа. Тэгээс 9-ийн хооронд 4 тоо сонгоод сонгосон нэг удаагийн оролцож байгаа тасалбараараа та нийт 3 тоглолтод зэрэг оролцож байна гэсэн үг юм а. Нэг сумаар 3 тулаа бодох боломж гэсэн үг. За үзэгч та бүхний атханд аз орж ирлээ гэхэд та энэхүү 3 машин дээр аль нэгийнх нь дөрөв дугаар нь таарлаа гэхэд та азтан болох боломжтой. За дөрөвдгийн тохирлын онцлог гэх юм бол та бүхэн хэдэн төгрөгөөр оролцсон тэрхүү мөнгөн дүн тань бооцоо болж өсөх боломжтой юм а. Магадгүй та 500 төгрөгөөр оролцох юм бол таны бооцоо 500 дахин, 1000 дахин, 2000 дахин үржигдэх боломжтой гэдгийг та бүхэнд бас дуудъя. За азийн дугааруудыг гарч ирсэн үгсээр та бүхэнд бас тодорхой тайлбарыг хэлж өгье. За үзэгч та бүхэн үндэсний лотерейн нэвтрүүлгийг шууд гэж ойлгоод байдаг. Үгүй, бид бүхэн 17 цагаас бэлтгэн хүргээд үзэгч та бүхэндээ бэлдээд 20 цаг 10 минутаас 20 дахь суудлын дээр гардаг билээ. За азийн дугаарууд маань гарч ирцгээж байна. За тэгээс 9-ийн хооронд 4 тоо сонгон сонгосон 4 тоо тань дөрүүлээ яг энэ байрлал дарааллын дагуу байх ёстой. Тэрнээс дараалал алдагчаад хүмүүс азтан болчлоо гэж бодоод байдаг. Яг энэ дараалалаараа байх ёстой. За 3 дугаар зэрэг хонжлын машин дээр 5 4 2 тэг 5 4 2 тэг 5 4 2 тэг 54 20 гэсэн азийн дугаар байна. Энэхүү дугаар таарсан байлаа гэхэд таны бооцоо 500 дахин үржигдэнэ. За 2 дугаар зэрэг хонжлын машин дээр их гоё тоо гарч ирсэн байна. 7 6 4 5 гэсэн тоо гарч иржээ. 7 9-ийн тоо нь үзэгчтэй. За 9-ийн тоо байна. 7 9 4 5 79 45 гэсэн азийн дугаар гарч иржээ. Таны бооцоо 1000 дахин үржигдэх нь байна. За 1-р зэрэг хонжлын машин дээр таны бооцоо 2000 дахин үржигдэнэ. 6 9 7 6 6 9 7 6. За үзэгч та бүхэн доор нь таних тэмдэг тавьж гисэн байгаа 6 9 2-ыг ялгахын тулд 6 9 7 6. За ингээд та бооцоогоо 2000 дахин үржүүлэх нэ. За үзэгч та бүхэн 6 дгийн тохирол анхаарлаа хандуулна уу? Тэгээс хооронд 6 тоо сонгосон байгаа гэдэгт итгэлтэй байна. За мөн адил 6 дгийн тохирол бол яг дарааллын дагуу байх ёстой. Байрлал дарааллын дагуу азийн дугаарууд нь байх ёстой. 6-хан тоог та сонгоод сонгосон 6 тоод нь гараад ирлээ гэхэд та 50 сая төгрөгийн азтан болох боломжтой юм а. 50 сая төгрөгийн азтан болох боломжтой. За хамгийн ихний азийн дугаар 2-ын тоо 2-ын тоо гарч ирлээ. За үзэгч та бүхэн маш сайн мэдж байгаа 6 д дээр бол сая 500 сая төгрөгийн азтан 2 3 удаа тодорч байсан. За сая 500 сая төгрөгөө аваад явж байгаа хүмүүсийн сэтгэл бас үнэхээр гайхалтай байсан. Үзэгч та бүхэнд бид нэвтрүүлгээ шууд оролцуулж нэвтрүүлэгтээ оролцуулж тэрхүү үнийг сэтгэлээ сонсч байсан удаатай. За 2 5 гэсэн тоо гарч ирлээ. 2 дахь тоо 5. За дараагийн тоо 1-ийн тоо гарч ирлээ. Хамгийн эхний 2 тоо таарснараа та 1500 төгрөгийн азтан болох боломжтой. 2 5. Ингээд та 1500 төгрөгийн азтан болсон бол 3 дахь тоо 1-ийн тоо байна. 3 дахь тоо гарч ирснээрээ та 15 сая төгрөгийн азтан болох боломжтой. За 4 дахь тоо 2-ын тоо гарч ирлээ үзэгчтэй. 4 дахь тоо 2-ын тоо гарч ирлээ. Ингээд та 150 сая төгрөгийн азтан болох боломжтой. 150 сая төгрөгийн азтан болчлоо. Болцтой хангацлаа гэсэн үг. За 5 дахь тоо гэсэн ядан хөдөөж байгаа байх хэрүү 4 тоо таарсан бол 5 дахь тоо. За 6-гийн тоо гарч ирлээ үзэгчтэй. 6-гийн тоо гарч ирлээ. Ингээд 5 дахь тоонд таарснараа та сая 500 сая төгрөгийн азтан болж байгаа маа. За 2 5 1 2 6 2 5 1 2 6. За 50 сая төгрөгийн азтныг тодруулахаар за 6 дахь тоо маань дахиад 1-ийн тоо гарч ирлээ үзэгчтэй. 1-ийн тоо гарч ирж байна. Ингээд та 50 сая төгрөгийн азтан болж байна. За магадгүй эхний тоонууд зөрлөөхөд сүүлээсээ та бас тулган харах боломжтой гэдгийг маш сайн мэдж байгаа. За үргэлжлүүлээ 6:42-ийн тохирол анхаарлаа хандуулцгаая. За 1-42-ийн хооронд азийн дугаарууд байрлсан байгаа. За 1-42-ийн хооронд азийн дугааруудыг маш сайн хараарай үзэгчтэй. За тоглолтод оролцуулъя. За үзэгч та бүхэн 1-42-ийн хооронд 6 тоо сонгоод сонгосон 6 тоо тань байрлал дараалал харгалзахгүй, байрлал дараалал энд тэндээ орсон байж болно. Гагцхүү таны сонгосон 6 тоо энэхүү давтсан дээр гарч ирэхэд та 120 сая төгрөгийн азтан болох боломжтой юм а. За хамгийн эхний азийн дугаар 7 гэсэн тоо гарч ирлээ үзэгчтэй. 7-гийн тоо гарч ирлээ. За үзэгч та бүхэн үндэсний лотерейн нэвтрүүлгийн талаар асууж тодруулах зүйл байх юм бол дорх гарч байгаа утас руу ажлын цагаар уцтаж асуугаарай. За 6:42-ийн 2 дахь тоо 14-ийн тоо гарч ирлээ үзэгчтэй. 14-ийн тоо гарч ирлээ. 7 14. За, үндэсний лотерейн 642-ын тохирлоо амжилттай явагдаж байна. За, 3 дахь азийн дугаар 28-ын тоо гарч ирлээ үзэгчтэй. 28-ын тоо. За, магадгүй энийг ингэж бас бодож бодно. 7, 14, 28 гэдэг бол дандаа 2-ын үржүүрээр гарч байгаа тоонууд байна. 7-г 2 төржүүлдэ 14, 14-ыг 2 төржүүлдэ 28 гэсэн тоо гарч ирж бас болж байна. Магадгүй ингэж та бүхэн тоогоо сонгох ч юм уу магадлалын онолоор ямар нэгэн азийн дугаарууд оролцуулах таацсан бол боломжтой байна. 4 дахь тоо 15-ын тоо байна үзэгчтэй. 4 дахь тоо 15-ын тоо байна. 7, 14, 28, 15. За, 5 дахь тоо 40-ын тоо гарч ирж байна үзэгчтэй. 40-ын тоо гарч ирж байна. 7, 14, 28, 15, 40. Ингээд та 642 дээр 4 тоо таарсараа 20 сая төгрөгийн азтан болно. 5 дахь тоо нь гарч ирээ таарсараа та 900 сая төгрөгийн азтан болно. За, 6 дахь тоо 120 сая төгрөгийн азийн дугаар 30-ын тоо гарч ирлээ үзэгчтэй. 7, 14, 28, 15, 40, 30. За, энэ бол магадгүй энэхүү 6 тоог таахад та 120 сая төгрөгийн азтан болох боломжтой. За, бид хүн зочдуудынхаа өмнө нэвтрүүлгээ хүргэж байна. За, үзэгч та бүхэн маш анхааралтай хараарай. Бонус тоо маань гарч ирлээ. 16-гийн тоо байна. Магадгүй энэхүү эхний 6 тооны аль нэг тоо зөрлөө гэхэд бонус тоогоо оролцуулаад магадгүй нэг тоон зөрсөн байлаа гэхэд бонус тоо нь 16 байна. За, тэгвэл таны зөрсөн тоо 16 байлаа гэхэд та 120 биш 12 сая төгрөгийн азтан болох боломжтой юм аа. За, ингээд азыг атгандаа гэсэн өрөөн дээр явагддаг үндэсний лотерейн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Баяртай үзэгчтэй. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.